얘네 친 탁으로. 나 요즘 좀 참고하셨어. 강원도는 좀 참고하셨어. 응? 강원도는 좀 참고하셨어. 강원도는 좀 Одоо юмсаад байна уу? Юу хэрэгтэй байна? Агаа. Тэгээ цонхыг чийстэй үнэн гоё онгойлгоцсон байгаа штэ. Таа мургийн цонхыг өстэй гоё онгойлгоцсон. За одоо өөр юу? Тээш харахаар хэцүү энэ хажуу тийш харахад яаж вэ? Агаар хэрэгтэй. Дээрээс нь масктай тий. За. За бүгдээрээ дээр аваад өгдөө. Биш энэ ихнэрүүд нэг их хөөрхөн бичлэг хийж аваарай бид нарыг. Та нарт гоё. За. Хүн анхаармаар юм шиг байна уу? Юм юм ойртож өгөөсэй гэж бодож байна уу? Э, за таагур одоо над та над дээрээ ашиглаад нэг эвтэй хинхтэй гэхтээ. Манай ич тарай нэг иймэрхүү байхгүй юу? Ийм сайхан дэр өгч ар чи нэгэ хэвтээ даа. За. Ба хайчууд чин дахиад ир тавьчлаа. Наа тэрэ яваа. Одоо амьсгал очитоо. За таамад бүгд боломж өгсөн штэ. Тэгээ яах нь надахаараа. Тэ тэ хи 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 хигрэ. Үзээд байх юм. Тэ яах юм. Оо за. Ингээд ястай байна. Би байрлах мэрэл өөрчлөхгүй юу? Ингээд бүтэж өгөх юм уу таяа? Ирчүүд нэр яахаар юм бэ гэдэг юм бэ? Бүгд нэр хардаг танир. Ой. Танчаа. Тэг яах юм даа гоо. Тэг тагур яах гэдэг юм. Одоо хамгийн гоёор эвтэйхэн байдалд ороох таа. Йоо, арай ч нэгэн зүгтлөө те. Энэ дунд байдгүй байдгүй. За та хэдэн бустын гоо инээлгэн шүү нэрэ. Яач нэ. За өөрөстэй ингэ дэвээ олохгүй чи хэрвээ жирэсэн байвал айгүйх уурлна те. Юм юм ивээд өгчөөч те. Чи юурээс яас ойлгохгүй юм бэ гээд. Тэг яах вэ? Ингээд ах юм уу? Өөдгөө те. Гэж чи. Басна. Тэг яах вэ? Ингээл их юм. Хэцүү байна ямар нэг за ярьда хажуугаар гэвтэхэр ямар байна? Хажуугаар За тэгээ хүүхэд дотроос нь дээр нь ээж үт чимгтэй ч үтэн хажуугаар гэвтэж чаддггүй дээрээс нь дээшээ харж гэвтэж бүр чаддггүй. Ингэсээр байгаа хөргөөсөр байгаа шүн нойр гондог ахна штт. Тэгж байгаа хүмүүс байна уу? Байга штт тийм тэр. Энэ гурвыг харах юм бол эдэмж хэцүү юм байна. За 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 дахиад хажуу тийш хар хар. Байр байраа солих гэж байхгүй юу та гурваа. Ингээ хөшчих юм байна те. Уюуч. Тэ хилээд нь штэ наач их нэр. Би зүгээр та хайдыг хараад байж байгаа шүү. Яаж вэ? Тэр цаадлын үн тэр ер нь гитсэн байна. Өөрөө жинтэй юм болохоор сте үн гитсэн байна. За дараагийн уусууд бэлтэж гарэ. Бас нэг иймэрхүү байна шүү. За одоо наад барилласаа бас ээ доо. Бицс маран шэмэрэн. Ваа. Сайн.